Ноо. Одоо энэ Facebook-ийн нэг бичлэг дээр заяа e action хийцгээе. Хийцгээе. E action. Action. За, эхнээс нь үзье заяа. Би сая энэ нэг хэдэн үзчихсэн. Сурлагагүй. Чи чи одоо ямар арчаагүй мэт те. Заваан, сурлагагүй. Ядаж чи наа цамцныхаа захыг хар даа. Тас хар. Чи маргааш наа цамцныхаа захыг угааж ирээрэй. Суу. Ноолын ногоон тэг царилж. За огшаа гэрт нь саван байдгүй юм бэл. Йоо, йоо, энэ бороогийн царайг нь арчлаа. Oh my god. Чи өөрөө нүрээ угаад юм уу? На сургууль дээр ийж на юугаа авчаач тий, малгайгаа авчаач. Тэд нү? Тий. Тийм юм шиг. Энэ харин ч хажууд нь царайлгүй байгаа байхгүй юу? Хараач. Саяныхаас дээр. Хөдөөний халтар мал шиг. Би гам төстэй суумааргүй байна. What the hell? Чи яаж байгаа юм бэ өө? Чи на нүрээ хараач. Өөрийнхөө нүрийг харчаад хүмүүлаарай дараа. Чи ч гэсэн адилхан. Суумааргүй штэ. Чи ядаж наа цамцаа угаач. Чамтаас Чи өөрөө на гар нүрээ угаачаач. Ч юм уу үгсэндээ ард ивэл би ч наад юм. Олдохгүй ш. Чамтай ямар суухгүй байгаа энэ хүүхдүүдийн буруу ч биш. Чи тэр хойш очиж суу ганцаараа. Энэ багш байхгүй. Ер нь. Энэ багш биш ээ. Ер нь байхгүй. Зөвхөн хогийн мал. Зөвхөн нэг зөвхөн өөрийгөө багш гэж. Энэ ангид бүр аймар энээс бус зөндөө алтай юм хүү. Одоо та нар тараалээ зөө. Энэ бороо яаж байгаа юм бэ? Энэ. Энэ бусд нь бүгдээрээ цэнхэр цамцтай байхад биш ээ, цагаан цамцтай байхад энэ ганцаархан цэнхэр цамцтай хүн байгаа л юм. Энийг why загнахгүй байх. Зөвхөн тэрийг загнаад байх. За, цэцэг үргэлжлүүл үзье. За, энийг ингээд За үзье. А бид хоёрын зурагтан дээр үзлээ те. Та нар тэгээд эндээс үзэхгүй. Ганц тэр хүртэл анги оноо болгон ш татаад байгаа. Ой ой ой, за sorry. Дараа цэнийг бишгүй устгаарай. За, болчлоо guys. За, үзье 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 үзье. Сайн танай бүгдээ хүрмээр байна. Наадам дараа нэг хүрсэн танилцаад хүүхдүүдийн зан ааш За, эхлээд бүтэн үзчихээ, дараа нь тэгээд reaction хийе за. Би бол ганцхан нэгдүгээр ангийн багш юм. Ганц үс үнэхээр хөөрхөн, гоё инээмсэглэдэг. Ер нь бол сурах чадaltaй. Би Гантөгсний хоёрдугаар ангийн багш л даа. Гантөгс найз нөхөдтэй их хүндлэгдэг, үлгэр дуурайлалт явуулдаг. Гэвч ганц юм асуудал. Нийгмийн мэдэшгүй хүн болчихсон. Гантөгсний гэр бүлийн уур амьсгал өдөр бүр л хөхөлдөж юм шиг үздэг. Би Гантөгсний ганцхан ангийн багш л даа. Ээж нь нас барсны явдал Гантөгсөнд маш хүнд цохилт байсан. Хэдий Гантөгс хичээгээд ч аав нь хайхран суув. Энэ байдлаараа удаан үргэлжилсэн дүрэм нь ч нэлээд. Би бол гуравдугаар ангийн багш. Гантөгс маш хариуцлагагүй, ямар ч сурах ёрол байхгүй. Хичээл дээр байнга уддаг. Хоол хоол хийлээ чи. Аа, одоо миний хичээлийн цаг боллоо шүү дээ. Тэр хуцаа чи. Чи бид хоёр хичээлээ юугаа хийдэг? Ор. Баяр. бол бэлэгтэй байсан биш. Хөөе, чи багшд юу бодоод бэ? Багш нарын баяр штэ. Багшийг доромжлоод байгаа юм байж. Юу вэ? Чи үнэртэй устайгаа талыг өөрөө түрхсэн юм шүү. Тийм штэ. Өөрийнхөө муухай үнэрийг гаргасан байгаа. За чимээгүй байцгаая хүүхдүүд. Энэ миний үнэртэй устай адилхан биш. Хөөе. Энэ та нарыг бодвол энэ бороо ядаж зэнгээтэй юм хүү. Энэ хэдийн нараа ямар ч зэнгээ байхгүй. Тийм байгаад энэ бороо л ганцаархнаа зэнгээтэй байгаа байхгүй юу? Бусд нь бүр ямар ч зэнгээ байхгүй. Тэр энэ нөгөө далтахыг хараа ямар ч зэнгээ байхгүй. Чаавас. Оо бороо зэнгээ авчиж. Багшаа. Та өнөөдөр яг л миний ээлж уншиж байна. Бороо бороо. Яа, үнэхээр харамсалтай юм аа. Энэ өдрөөс хойш багш нь зөвхөн хичээл заавал зогсохгүй. Хүндлэг ёс, сайхан сэтгэл, суурь хүмүүжлийн хичээл заадаг болсон юм. Харин өнөөх муу сурагч гэх Гантөгс нь амьдралын идэвхтэй болж шилдэг сурагч болсон юм даа. Wow, so cool. Nice. Йоо, ой. Саяны энэ хэдэн 7 хоног цэнхэр цамцаа сольсонгүй ээ. Энэ бороо энэ. За үргэлжлэл. Йоо, ийм том болчихсон. Хуучин сургуульд ирж. Гүү юу? Ой. Энэ яагаад байсан? Зүгээр унтсан юм. Өөрөө унтсан. Амьдралд энэ шиг сад зөндөө тохиолдсон. Тэр болгон дунаад уйлаад болохгүй шүү. Босоод инээх гэж байгаа байхгүй. Саад болгон гац болохгүй. За тийм ээ. Тэр чинь шуны ард зөндөө аз байгаа за. Сайн байна уу? Гантөгс доктор. А па яа. Хэзээ. Багшаа. Энэ танд барих гэсэн гэмт юм лээ. Энэ сургууль. Хүн сургуульд байгуулсан багш. Тэгээд таныг зөвлөх багшаар ярьж гэсэн. Хараа дөн жолоо. Юу гэж тэ багшаа? Та миний амьдралд харж ирсэн хамгийн сайн багш. Таны надад итгэсэн итгэлд баярлалаа багш. Та намайг бусдад хэрэгтэй гэдгийг мэдрүүлж, ойлгуулж, бас амьдралын сайн муу хэрэг ялгаж сургасан. Та надад амьдрал заасан багш. Үгүй юм дээ. Чи надад бүхнийг ойлгуулсан. Багш нь чамтай уулзрахаас өмнө яаж багшлахаа ч мэддэггүй байсан шүү дээ. Гэхдээ энэ хүү аягүй сайн юм дээ. Багшаа. Та миний сургуулиас олон сайн шалгарал багш. Багш хүн хүний амьдралыг ч өөрчлөх хүчтэй юм. Вау, гэхдээ ямар гоё сургууль вэ? Тий, аймар гоё юм биш. Вау, энэ бол үнэн шүү, guys. Та нар 73-ыг бол яг одоо Харин таныг орж ирэнгүүт мөнгө дутчихаар би гайхаад. За тэгвэл байж байгаа би адаас камер шалгах. Өгөөч чи. Та наа зогсож. Би зүүнтэй би 2 3 тоолоор би бүр хоолны машин дээр бүгдийг мэдсэн шүү дээ. Фото дөрвөр юм. Фото болохоор бүгд л байна дөө ундаа юусэн юм. Аа за тэгвэл юу болж? Нэг хүйтэн кола авч та. Хүйтэн кола. Тийм. За За хүйтнээс нууч. Аа хүйтнээс юм тийм. За тэгвэл ардаас аваад хөрснөөс авъя. За тэг. Жижиг юм ахаа. Жижиг жижиг. Өө яаж ийн өө? Йоо. Монголчууд эгээ. Чаас. Хүйтэн юм уу ямар юм? За яг наадах эдгээр энэ. За 1370. Аа. 1370. За та мөнгө. Одоо таач 17. Аа Энэ нэг юм дутаа явчихсан. Юу яриад байгаа юм? Юу яриад байгаа юм? За доор гацаа. За уншив. Энд ямар уншийн байхгүй байна. За түр байж байгаа нэг видео нэг юм том видео энэ юу гэхээр за би өмнө байсан 233 мянган ажилтаа татаарсан гэж. Аа юу өрөөч. Энэ нь яг үнэн зүйл дээ. Зарим нь худлаа гэж зарчаад гэж магадгүй би Facebook-оор хүсэлт явуулаад хэрэг үүсгээд одоо энэ ингэ шалгагдаад явж байгаа би ингэ скриншотыг ингэ хажууд ингэ гаргаад тавьчих. Тэгээд одоо энэ цэцэж байгаа пэйж болохоор миний шинэ пэйж. Тэгээд хэрвээ намайг үздэг намайг дэмждэг миний шинэ пэйжийг дагаарай гэж гэхээсээ гуймаар байна. Яг тэгэхээр би хуучин пэйж тэр шокотой байл. Мөнгө тооцсон. Чи буруу тооцож би яаж байгаа пэйж. Яг энэ Юу би наадах дөнгөжөө За байж байгаа энэ доороо хараад яа. За хаар хаар чи наадах. Мөнгө авсан гэж ихгүй одоо мөнгө авсан авсан гэх. Харин таныг орж ирэнгүүт мөнгө дутчихаар би гайхаад. Чи бол юу вэ? Таныг орж ирэнгүүт мөнгө дутчихаар юу вэ? Угаасаа дутсан нь үнэн байна. Надад өөр газар доор унаагүй. Би тийш авч яваагүй. Би энийг буруу тооцож би яаж юм бэ? Би зүүнтэй би 2 3 тоолоор би бүр ингэ хоолны машин дээр бүгдийг мэдсэн. Чи яагаад яагаад Аа? Та хариуцаа авъя худлаа шүү. Хариуцаа авъя. Байж байгаа энд мөнгө дутчихаад шүү дээ. Наа чиний мөнгө наа чиний асуудал юм уу? Би яаж би чам худлаа байж үгүй. Таныг орж ирэнгүүт алга болоо шүү дээ. Намайг орж алга болсон байж болсон. За тэгвэл байж байгаа би адаас камер шалгах. Өгөөч чи. Та наа зогсчих. Угаасаа мөнгө дутчихлаа. Тэр удах наа чам. Удахгүй одоо би алдаа арагшаа ороод Би чамайг хүлээж заавал хурд чинь хариуц өгөө. За ёо та хаа зүгээр мөнгө авсан бол гараад ирчих хаа. Би одоо арагшаа ороод камер шалгах. Би дөнгөж сая гэрээсээ 20 мянган авчаад ундаа аваад чамд өгсөн сая. Энэ 20 мянган. Наа чи буруу тооц энэ олон За харин за тэгвэл ахаа хоёулаа ингэж муулцахгүйгээр За тэгээ CCTV-гээ шалгаа өрөөд харин би шалгахгүй За би намайг зогсож зогсчих. За би мөнгө за аваа аваа. За тийм. Аа? Шүкээ тань. Хайцгаа. За тэгвэл нэг хайж хасаа. Саяных ямар зэвүүн юм бэ? Бэрдөө надад. Манай толгойн энэ номер. Аа? Манай толгойн энэ номер. Аа, аа. За би албаас харагдаж. Яахгүй байна уу? Дууссан. Дуусчээ. Яаж? За, сайн байна уу? За, сайн байна уу? За, энэ нэг хэдэн чихэр авах гэсэн юм аа доо. За, ямар чихэр юм бэ? Энэ том матай чихэрнээс авъя. За. За. А эндээс Энээс хэзээ. Гурван ширхгийг. За, нэг гурав за. Өөр юу? Тэр зөөлөн чихэрнээс бас нэг гурван ширхгийг авъя. За, өөр. Матай чихэрнээс Бас уу. За. За. Болцгоо юм. За, баярлалаа. Эндээс авах юм уу? Энэ тэгвэл. За, баярлалаа. Ялгаа хийхгүй. За, тэгээрэй. Хамгийн их ажил болохгүй шүү дээ. Чи чинь зүгээр хамаагүй болчих. Өөр хүн байвал наа чинь одоо аваа явчих шүү. За, баярлалаа. Тэр одоо ханддаг шүү дээ их мөнгө хастай. Тэгээд хоёр за. Юу вэ? Би гэлээ тавьж. За, чи 2100 шүү. За. 2100 ингээд. За. За. 2100 юм. Тэгээд нүх нүргээ альтайхан шиг бат хийж явахгүй бол одоо хамаагүй олж яваад энэ. Харин тий, за, баярлалаа гэсэн ба. Вау, сүүлийн имээ бол үнэхээр гоё лээ. Нэгэн эр автобусанд байхдаа охин зүр жаахан охин Юу вэ? За. Би таныг дамыг хүсдэг та зүгээр үү? Чамайг лам хайр баясгалаа ухаалчлаа. Таны баярлалаа. Та өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. Та нар би нэг юм юу их юм болоод байгаа юм бэ? Уучлаарай зорчигчид оо. Зам дээр ямар нэгэн асуудал гарсан юм шиг байна. Юу хийгээд байгаа юм бэ? Яасан бэ? Цэцэг хүмүүстэй ямар гоё харьцаа. Яа. Яа. За, ингээ өнөөдрийн бичлэг дууслаа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзтлаа, түр баяртай..